Beauty Mate. Европ чанар сэтгэл ханамж. Beauty Mate арьс гоо заслын үйлх нь мис заслын бусаргаар бүх төрлийн арьс залуужуулах, цайруулах, батгшилтын эсрэг эмчилгээнүүдийг Европ эмчилгээний стандартыг баримтлан чанартай бүтээгдэхүүнээр мэрэгжлийн өндөр төвшөнд эмчилж үйлчилж байна. Манайд хийж байгаа бүх мезотерапи эмчилгээ нь Европын стандарт дагуу хийгдгээрэй онцлог юм. Цагаагарын эрсдэс өөр амьсгал, зөвсгүй хооллолт, агаарын болон орчны бохирдол гээд бүсгүүчүүд бидний гоо сайханд сөрөг үр дагаврыг үзүүлдэг орчин нөхцөл бүрдсэн байгаа. Энэ цаг үед таны арьсанд мис хүргэхгүйгээр таны гоо сайхныг тодтгож өгөх дараах эмчилгээнүүдийг Beauty Mate эмнэлэг санал болгож байна. PRP, шингэн лифтинг, коллагентийн утас, дүүргэлт, хамар урвал хэлбэржүүлэх, MTS, Синдрела болон цасан цагаан тарилга гэх мэт таны арьсыг нүхэн төлжүүлж, чийгшүүлж, өнгийг сэргийх болон унжсан арьс өргөх, үрчлээ тэнийхэх эмчилгээнүүд багтаж байна. Beauty Mate эмнэлэг нь шинэ байранд орсны нээлтийн хямдралыг 11-р сарыг дуустал зарласан байгаа тул бүсгүй та яараарай. Хайг Баян зэрэгт өг 26-р хороо Гүнүүгийн гудамж Элизабет хотхон 214-р байр. Утас 86-75-5-2, 77-2-55-93. Beauty Mate. Европ чанар сэтгэл ханамж.